Хууль зүйн дотоод хэргийн сайдаар томилох асуудлыг хэлэлцэж байгаад баяртай байна. Тэр ямар процесс, ямар алдаа гарч байгааг үндсэн хуулийн цэц шаардлагатай бол дахиад шалгана биз. Шаардлагатай бол дахиад шалгаад гэдэг хүсэлт явуулна биз. Өмнө нь яг ийм асуудал гараад 30 хэдэн гишүүн бид нар ирцэндээ орохгүй байсаараа байтал тэгээд л хүч түрээд ирцэнд оруулаад асуудал шийдсэн шүү дээ. Тэгээд эцсийн бүлэгт үндсэн хуулийн цэц дээр очиж энэ асуудал шийдэгдсэн юм байна лээ. Тэгэхээр бид энэ танхимд энэ тухайн асуудал яриад ямар нэгэн байдлаар үр дүнд хүрнэ гэж бодохгүй байна. За, энэ хоёр гишүүнийг бол хууль зүйн сайд болох гэж байгаад бол бас дэмжиж байгаагаа илэрхийлмээр байна. Бидний өнөөдөр энд хүртсэн байгаа асуудал эхэлсэн цэг нь бараг энэ болов уу гэж би бодож байна. Энхбаяр сайд их хурлын даргыг нүүрсний асуудалд хэрэгт холбогдсон байна гэдэг ийм зүйл мэдэгдсэн. Дараа нь үргэлжлүүлээд ерөнхий сайд бас ийм зүйл ярьсан. За, энэ нөхдүүд маань хүн гүтгсэн гэдэг ийм өнгө аястай болон явсан. За, нөгөө хүн маань гүтгүүлсэн гэдэг хэрэгт орсон. За, ингээд бид бол нэг талдаа нэг хэсэг нь гүтгсэн, нөгөө талдаа гүтгүүлсэн гэдэг ийм байр суурьнд очсон байж байгаа. За, эндээс нөгөө яриад байгаа талцал хуваагдал, хэлцэл, хэрүүл маргаан одоо болтол үргэлжилж байгаа. Энийг нэг талд нь гаргах хэрэгтэй. Нэг талд нь гаргах хэрэгтэй. Их хурлын гишүүд ч тэр, энгийн иргэд ч тэр энэ үнэхээр хүн гүтгсэн юм уу үгүй юм уу? Тэр хүн үнэхээр одоо нүүрсний хэрэгт холбогдсон нотлох баримт нь байгаа юм уу үгүй юм уу гэдгийг одоо болтол бид хүлээж байна. Хэсэг бүлэг нөхдүүд маань засгийг хамгаалаад засгийн талд гарцсан 37 8 болцсон юм шиг харагдаж байгаа. Энэ яг зөвхөн засгийг хамгаалах тухай асуудал биш л дээ. Зарчмын хувьд хэрвээ нөгөө талд нь хулгайч байгаа бол хулгайчийг өмөрөхгүй гэдэг тэр л талд гарсан хэрэг шүү дээ. Мэдээж хулгай хийсэн эсэхийг мэргэжлийн байгууллагууд нь эцэслэн тогтоох ёстой. Тэгэхээр энийг тодорхой болгож нэг талд нь гаргахгүй бол өнөөдрийн энэ хэрүүл маргаан эцэслэгдэхгүй байна шүү гэдгийг хэлмээр байна. Би тэгээ дахиад нэг зүйлийг одоо бид нар ч сонсомоор байна. Олон нийтэд ч гэсэн сонсох хэрэгтэй болов уу гэж бодож байна. Үнэхээр тэр нотлох баримт энэ тэр юм байгаа мó? Байгаа гээд яриад байгаа шүү дээ. Тэр мэргэжлийн байгууллагууд нь ямар нэгэн байдлаар тэр нөхцөл байдлаа илэрхийлээд шалгаж байгаа бол шалгаж байгаа гэдгээ хэлээд энэ байдал дээр тодорхой хэмжээний мэдээлэл өгөх хэрэгтэй нэгдүгээр. Хоёрдугаарт энэ ажлаа жаахан хурдлуулмаар байна. Энээс чинь болоод үндсэндээ өнөөдрийн энэ улс төрийн нийгмийн нөхцөл байдал бий болчхоод байна гэдгийг онцгойлон анхааруулж хэлмээр байна. Тэгэхээр энэ бол үндсэндээ зөвхөн засгийг хамгаалаад нэг гишиг гишүүд нэг талдаа гарцсан хэрэг биш. Зарчмын хувьд зөв талдаа гарч байгаа гэж л ойлгож байгаа. Би бол тэр талд гарсан гишүүдийнх нь нэг. Өөрөөр хэлбэл хулгайчийн талд ормооргүй байгаа учраас шалгах нь зөв гэж бодож байгаа учраас тэр хүн шалгуулах нь зөв гэж бодсон учраас энэ талд гарцсан байгаа шүү гэдгийг бас мэдэгдмээр байна. За, нэр дэвшигч Баттөмөрийн Энхбаяр хариулъя. За, Бумбачар гишүүний асуултанд хариулъя. Сүүлийн нэг сарын хугацаанд миний биеэс Улсын их хурлын дарга гэсэн амар баясгаланы хамаарал бүхий хүмүүс Адмирал гэх компанитай холбоотойгоор таван толгойн бүлэг ордын хоёр дахь том орд Бортэг гэх уурхайд Эрдэнэс таван толгой компаниас нүүрс баяжуулах үйлдвэр барих гэдэг халхавчаар Бортегийн нүүрсийг зах зээлийн үнээр худалдан борлуулах онцгой монопол эрхийг давуу байдал эдэлж авсан гэх асуудлыг ярьсан. Энэ одоо яригдаагүй. 2023 оны 12 сард Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн хүрээнд Улсын их хурлаас байгуулсан нүүрсний хулгайтай холбоотой хянан шалгах түр хороон дээр нэг өдрийн турш хянан шалгагч шинжээч нар нотлох баримттайгаар Монголын ард түмэн нийтэд шууд дамжуулж яригдсан асуудал. Харин энд яригдсан асуудлыг гөлөг төөрүүлэх, сонсгол зохион байгуулагчдыг дайруулах, хэвлэл мэдээллээр түгээхгүй байх ийм идэвхтэй үйл ажиллагаа явагдсан. Тэгэхээр энэ шинэ асуудал яригдаад байгаа зүйл биш шүү дээ. Тэр 2023 оны 12 сард нүүрсний сонсгол зохион байгуулагдаж байх үед. Одоо энэ нэр дурдагдаад байгаа Монгол Ардын намын нарийн бичгийн дарга Чулуун цагт түүний төрсөн ах Ламжав Талийгаач этгээд нар яллагдагчаар татагдаж шалгагдаж байсан асуудал. Одоо ч үргэлжилж байгаа. Тэгэхээр энэ одоо ингээд гэнэт гараал ирчихсэн, гэнэт шүгэл үлээчихсэн ерөөсөө асуудал биш. Энэ нотлох баримтууд, нүүрсний сонсгол дээр яригдсан нотлох баримтууд. Энд гаргасан хянан шалгах шинжээчдийн дүгнэлт одоо улсын их хурлын тамгын газар архивт байгаа. Хүссэн хэн бүхэн тэр дотроо улсын их хурал дахь намын бүлгүүд, улсын их хурлын гишүүд тухайн хянан шалгах шинжээчдийн тайлан дүгнэлт материалтай бүрэн танилцах, хуулбарлан авах бүрэн эрхтэй. Тэгэхээр энэ асуудлыг хөндөж байгаа гишүүд маань улсын их хурлын тамгын газарт хандаад энэ материалуудыг нэг үзээч ээ. Энийг зохион байгуулсан хянан шалгах түр хороон дээр нотлох баримтыг танилцсан мөн холбогдох гэрчүүдээс асуулт асуусан хүний хувьд надад энэ асуудалд холбогдсон гэсэн 100% итгэл үнэмшил байгаа. 100% итгэл үнэмшил байгаагүй бол би өдийд ийм итгэл үнэмшилтэйгээр ярихгүй байсан. Энэ асуудал одоо ч хуулийн байгууллагад шалгагдаж байгаа. Өнгөрсөн хугацаанд улсын их хурлын 2 жилийн хугацаанд улсын их хурлын дарга асан Амарбясгалан нүүрсний сонсгол дээр яригдсан нотлох баримт шинжээчийн дүгнэлттэй холбоотой асуудлаар нэг ч удаа хууль хяналтын байгууллагад нэр төрөө сэргээлгэхээр хандаагүй. Одоо Жамбын за Бөмбөч гишүүн асуу. За, сайдаар томилогдоод Энхбаяр гишүүн маань энэ асуудлаа нэг талд нь гаргаж өгөөсэй гэж маш олон гишүүдэд төлөөлөөд Монголын олон ард иргэдийг төлөөлөөд хүсэж байна. Яг тэгэхээр энэ нэг талдаа гарахгүй бол жишээ нь бид мэтийн гишүүд хүн гүтгсэн улсуудын талд орсон юм шиг ийм нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй. Тэгээд явж явж бид нар одоо нэг энэ хэрэг хэрвээ мухарлагдахгүй бол хүн гүтгсэн нөхдүүдийг өмгөөлж хамгаалсан ийм байр суурьнд орчих ийм нөхцөл байдал үүссэн байгаа шүү. Танд болоод одоо энэ асуудал дээр энэ тал зогсож байгаа олон гишүүд мөн ийм одоо этгээд энэ тал зогсож байгаа олон гишүүд мөн ийм байр суурьтай байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд энэ ажилд нь амжилт хүсье.